Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Бид бусад хүмүүсийн хийдэг зүйлийг хийх гэж дуудагдаагүй. Зүгээр л тэдэн шиг бас зогсоод амьдардаггүй юм. Бид өөрийн үзэл дээр бат зогсохоор зүйлийг л хийдэг тийм л хүн байхаар дуудагдсан. Бид Бурхантай алхаж байхад бидэнд тохиолдох зүйлийг Исая 49:8-10 дээр хэлсэн энэ амлалтанд би дуртай. Эзэн ингэж айлдаж байна. Тааламжтай цагт би чамд хариулж, авралын өдөр би чамд тусалсан. Би чамайг сахин хамгаалах бөгөөд газрыг дахин сэргээж. Одоо байгаа газар нутаг сүйтгэгдсэн. Сүйтгэгдсэн өмчийг буцаан өвлүүлэхийн тулд буудагнаас болж ёс зүг болсон. Чамайг ард түмний гэрээний төлөө өгч. Тэгээд цааш нь 9-р ишлэлээр хоригдогсдод гарч ирэх түнгэж харанхуйд сүнсээр оршигч хүмүүст. Эл гарах түн гэж хэлхийн тулд юм гэрэл гарах түн. Тэрээр бичний амьдралыг өөрчилж бусд хүмүүст хэрэгцээтэй болгох болно гэж хэлж байна. Би өнөөдөр энд юу хийж байгаа юм бол тэгвэл би танд хэлье. Та хүлээсэнд байхаа болсон. Харанхуугаас гэрэлд гар. Бурхан танд илүүсэн амьдрал бэлдсэн байгаа юм. Цааш нь 10-р ишлэлийг үздэхэй. Тэд өлсөхгүй, цанхахгүй. Айгим халуунд ч наранд ч цохиулахгүй. Учир нь энэрэгч нь тэднийг удирдах ба усны ундрагуудын хажуугаар дагуулна. Та нар зэрэглээ гэж юу хэлж байгааг мэдэх үү? Би хайж олсон сонирхолтой юм байна лээ. Зэрэглээ гэдэг нь та харж байна гэж бодож байгаа боловч байхгүй байгаа зүйлийг хэлдэг. Иймэрхүү зүйлд байгаа хүмүүст их тохиолддог бөгөөд бидний амьдардаг дэлхийд ийм зүйл бас болдог байна. Цүлд байгаа хүмүүс хол байгаа усыг хардаг. Тэр хол харагдаж байгаа зүйл нь тэдний цангааг тайлна гэж бодоод тэр зүг рүү явдаг байх нь. Тэгээд яг тэр газраа очихоор зэрэглээ байсан байна гэдгийг мэддэг. Би ямар утгатайг нь хэлж амжаагүй байхад 3-4 хүү аль хэдийн ийм зүйл үзсэн байна. Та нар ямар ухаантай байна? За тэгэхээр юу гэж? Бурхан бидний амьдралд юу хийхийг хүсэж байгааг ойлгох хүртлээр бидний амьдралыг аз жаргалтай болгох зүйлсийг хайсаар л байдаг боловч эцэст нь тэр зүйл аз жаргалтай болдоггүй юм байна гэдгийг олж мэддэг. Түүний хэлсэн би даврагдсны дараа зэрэглээний араас гүүхэ болж тэрээр чамайг хэрглэж гайхалтай ажлуудаа хийх бөгөөд чи хүмүүсийг харанхуугаас гаргана гэсэн үгэнд нь би маш их дуртай. Дотроо усч байхгүй хаос худагны араас гүүхийг хүсэхгүй байгаа хүн байна уу? Гараа өргөөрэй. Би олон жилийн турш ус гарахгүй газар худаг ухаж цагаа үрсэн. Энэ л намайг аз жаргалтай болгох байх та. Би намайг аз жаргалтай болгоно. Хэрвээ би энэ ажлаа болох юм бол өөр ажилд орно. Тэгээд би жаргалтай болно. Би 5 кг хасвал баяртай болох гээд байна. Би илүү их мөнгөтэй байвал илүү том байшинтай байсан бол аз жаргалтай болно. Тэгээд юу болсон гэж? Би энэ бүгдийн араас гүгээд ч аз жаргалтай болоогүй. Яагаад гэвэл би өөрөө өөртөө дуртай байгаагүй юм. Энэ дэлхий дээр юу ч таныг аз жаргалтай болгож чадахгүй гэдгийг аз жаргалтай болсон үедээ л ойлгоно. Та Бурхантай хамт байгаа үедээ л аз жаргалтай байх болно. Бурхантай хамт байгаагүй үед амьдрал үнэхээр хэцүү. Бурханы хүслийг биелүүлж байх зам олон зүйл тохиолдог боловч энийг таахгүйгээр зорилгодоо очих хүртэл бас хугацаа бий. Бидэнд хамгийн чухал зүйл нь хэрвээ та аврагдсан бол оюун бодлоо шинжлэх хэрэгтэй. Библиэлд Эфес 6:17 авралын дуулгаа өмсөө гэж хэлдэг. Энэ нь юу гэсэн үг юм бол? Миний бодлоор энэ авралын талаар сайн бодоо гэсэн үг баг. Зүгээр л аврагдсан гэд болох биш. Аврагдах тухай бодох хэрэгтэй. Намайг өнөөдөр та нарт найдварын тухай хэлэхэд надад одоо юу тохиолдоод байгаа юм бэ? Мөнх амийн улсад очиж Бурханы сайн бүхнийг харах болно гэдэгтээ би итгэхгүй байна гэж бодох хэрэггүй. Харин танд хэцүү асуудал тулгархад надад сайн зүйл заавал тохиолдох болно гэж бодож чадж байвал та аврагдсан хүн байна. Хин нэг нь таныг гомдоосон ч би энэ хүнд уурлж хайрын цагаа өрөхгүй. Бурханы хүчээр би өөрчлөх болно гэж бодож байгаа бол та аврагдсан хүн шиг бодож байна.
Тийм биз дээ. Магадгүй та өөрөө асуудлаа зохицуулах гээд Бурхан түгэлгүй амьдралынхаа зарим асуудлуудтайгаач одоо та энд сууж байгаа бол Бурханд бүгдийг өгөх хэрэгтэй шүү гэж би танд зөвлөх байна. Нэгдүгээр Петр 2:23 дээр тэр зүхэгдэж байхдаа хариуд нь зүхээгүй. Тэр зовн тарчилж байхдаа занс хийлээгүй. Харин шударгаар шүүдэг нэгэнд өөрийгөө даатгасаар байлаа. Өөртөө болон бүх зүйл байх хэрэгтэй газар байхад амар тайван байдаг. Бурхан минь надад юу тохиолдсон ч би танд итгэж байна. Би танд итгэж байна. Та нарт нэг зүйл хэлэх үү? Тийм ээ, би итгэж байна. Хүмүүс өөртөө нь яаж хандсантай нь яг адилхан Есүс тэдэнд хандаагүй юм. Өөр хаанаас ч олж авах боломжгүй. Жинхэнэ хайраар тэр хүмүүстэй харьцаж байсан. Тиймээс таныг үргэлжил шаналхаж зовоож байдаг хүмүүст уурлахаа больчих юм бол та эрх чөлөөтэй болох болно. Энэ дэлхийгээр дөрөв юу ч хийхгүй мөртлөө гомдолж таныг шархлуулдаг хүмүүс байж л байгаа. Иймэрхүү зүйлүүдтэй та хутгал дадал байх юм бол муу сүнсийн тань дуртай, бүр их дуртай, үнэхээр дуртай байх болно. Тийм болохоор өөрөөр сэтгэв. Та өөрөөр сэтгэж эхлэнээр өөрөөр үйлдэж эхлэх болно. Би бодлын хүч гэдэг ном бичсэн. Энэ ном нь 12 өөр бодлын тухай суурийг хэлж өгдөг бөгөөд судалж буй хүн 30 өдрийн турш нэг бүрчлэн судалж сайн тунгаагаад өөрийнхөө дотор үр суулгах хэрэгтэй юм. 30 өдрийн дараа бодолтой нь өөрчлөгдөд. Би юу ч хийж чадахгүй. Энэ байгаа гараал байна. Би эмзэг хүн гэж хэлхийн орно. Би хурдан уучлах болно. Уурласаар байхгүй. Намайг тийм чамар гомдоод чадахгүй шүү гэж хэлдэг болно. Надад юу ч тус болохгүй. Би их мэдрэмтгий. Бас амархан шархалдаг. Хэт эмзэг болохоор энэ дэлхийн бүх хүмүүс миний хажуугаар гарахдаа үлми дээрээ явах хэрэгтэй. Бид өөрсдийн мэдрэмжээ өөрчилж бодлоо өөрчилснөөр үйлдэлээ өөрчилж болно. Бид өөрсдийгөө зориудаар сургаж Бурхан хэрхэн боддог шиг бодож сурах хэрэгтэй. Шуудалд гэхдээ ийм болчих нь гэж байхгүй шүү дээ. Би танд туслахын тулд яаж өөрөөр бодох талаар хэлж өгч байна. Бурхан тантай ярилцаад нэг зүйл хийлгмээр байдаг. Жишээ нь тэр нь таныг баасан гаргийн орой ажлаа тараад найзуудтайгаа бааранд орохоо болох хэрэгтэй гэж хүсэж байгаа. Тийм шүү. Тэгэхээр одоо та хийж болохгүй гэсэн зүйлийг хийж болохгүй гэдгийг мэдлээ. Гэхдээ хүмүүс тантай хамт гадагшаа гармаар байдаг. Үгүй бол таныг нөхөрсөг бус гэж бодох гээд байдаг. Гэтэл таны дотроос энэ миний байх ёстой газар биш гэсэн мэдрэмж төрөөд байдаг. Мэдээж уур амьсгал нэг л сайн биш байгаад байдаг. Би зүгээр л жишээл хэлж байгаа юм шүү. Та хүсч байвал үргэлжлүүлээд тиймэрхүү байж болно. Гэхдээ тийм сайхан газар биш. Энэ таныг мөнхийн улсад очиход саад болохоор зүйл мэдээж биш л дээ. Гэхдээ сайн газар бол биш. Өөрөөр хэлбэл таны цагийг үрж байна гэдгийг та өөрөө мэддэг ч гэсэн. Баасан гариг болж байхад гэртээ байх гэж үдээгээд гэртээ харих дургүй байдаг. Тиймээс л та дотроо үнэхээр хэцүү юм а гэж бодож байгаа. Үнэхээр хэцүү. Одоо Бурханы тантай үнэхээр ярилцмаар байгаа зүйлийн нэг бол 11 юм. Гэхдээ та сонсох дургүй ч гэж магадгүй. Энэ 11 чинь хуучин хэрээнд байдаг шүү дээ. Энэ чинь хуулийн дор байдаг. Хэрвээ тэд 10% өргөхөө хуулийн дор гэж байгаа бол бид ивэлэр юу хийх болж байна? Та энэ талаар надтай маргамааргүй байгаа үстэй? Би заавал энийг хийх гэж хэлээгүй байна. Зүгээр л Бурхан тантай ярилцмаар байна гэж бодчих. Үнэхээр хэцүү байна.
Засгийн газраас угаасаа олсны мандаас аваад байдаг тийм байхад Бурхан тэгээд бидний үлдсэн хэсгийг маань өгөөсэй гэж хүсэж байдаг. Тэгээд би яах болж байна? Үнэхээр хэцүү байна шүү дээ. Та өөрийнхөө бодлоо өөрчлөөд миний хүч болох Христээр дамжуулан би Бурханы хүссэн бүгдийг хийж чадна гэж хэлж эхэлвэл яаж вэ? Намайг хайрладаг Христээр дамжуулах би ялагч болсон тул надад хэцүү зүйл гэж огт байхгүй. Энэ нь чуулган дээр хаяа хин нэгэн заахад бүгд баярлаад алга тушаад баяр хөөртэй болдог номлол байдаг. Үнэхээр энэ нь миний хийх хэрэгтэй зүйл бол би нүүрэндээ энэ эмсэглэл тодруулан хийх болно. Та энэ талаар гэртээ хараад сайн бодоорой. Паул хизээж чуулганд ямар ч асуудал битгий байгаасаа гэж залбирч байгаагүй. Харин ямар ч зүйл болсон төвчид сайнаар хандахыг залбирсан. За одоо юу болно гэж? Би та нарын бүх асуудлууд байхгүй болоосоо гэж залбирх болно. Хөөх. Тэгэхээр учир нь юунд байна вэ гэвэл бид нөхцөл байдалтайгаа зохицож сурах хэрэгтэй. Магадгүй таны хэцүү асуудал одоо арилж болох боловч цаана дахиад нэг асуудал хүлээж байдаг. Харж байна уу? Та нарын зарим нь өнөөдөр ирдгүүч байж гэж бодож байна да. Би уг нь танд туслах гээд байна шүү дээ. Үнэхээр туслахыг хүсэж байгаа хүн танд үннийг хэлдэг. Та асуудлаас айх хэрэггүй. Юурээс айх хэрэггүй. Учир нь таны эсрэг юу ч байсан гэсэн ялагч нь та юм. Ялагч нь бол та юм гэж би хэлмээр байна. Тийм л үстэй. Бид амьдралаа зүү зэрэглээ харж байгаа юм шиг харж, энэ л байхтаа гэсээр өнгөрүүлж болохгүй. Иймэрхүү зүйл аз жаргал өгдөггүй. Энэ л байхтаа гэд Бурханы ярилцах гэсэн зүйлээс хол байж, намайг энэ л аз жаргалтай болгоно гэсэн зүйлийнхээ араас нь димиг өөхө болж үз. Энийхээ оронд Бурхан минь би энд байна. Би таны гэсэн бүгдийг авмаар байна. Та бас надад байгаа бүгдийг минь аваач гэж хэлээрэй. Бид Бурханы таглын ширээн дээр өөрийгөө тавиад Бурхан минь та хүссэн бүхнээ миний амьдралд хийгээрэй гэж хэлэхэд бидний амьдралд юу тохиолдохыг хинч мэдэхгүй. Хүлээж авахд баг зэрэг хэцүү боловч үнэн таныг чөлөөлөх болно. Тийм ээ, үнэн таныг чөлөөлөх болно. Та Бурханд хэдий чинээ бууж өгнө, төдий чинээ баяр хөөрөөр дүүрэн байх болно. Хэдий чинээ бууж өгнө, төдий чинээ баяр хөөртэй байна. Британий Жеймс энэ бүхэн 2012 оны хавраа эхэлсэн л дээ. Чуулганд хэрэгтэй байсан учраас нэг эмэгтэй чуулганы үйлчлэлд орсон. Тэгэд би зүгээр л нэг хэсэг нь байж туслагч хийнэ гэж бодсон. Бурхан надад энийг хэлснийг би мэдэж байсан. Олон жилийн өмнө охид бүсгүйчүүдэд үйлчлэх зүрх сэтгэлийг надад өгсөн. Заримдаа Бурхан хөгжилтэйгээр зарим зүйлийг хийдэг. Тэгээд би дараа нь эмэгтэйчүүдийн Библи судлалыг удирддаг байхад тэр надад өгөөгч Библи судлалаас илүү өргөн хүрээтэй томор үйлчлэх болно гэсэн. Тэгэхээр нь бид гэртээ Библи судлалаа хийдэг байсан л та. Тэгээд би үгүй Бурхан минь надад одоо хийж байгаа ажил байна. Би илүү том зүйлийг хийх хэрэггүй гэсэн. Тэгсэн тэр би чам зориулж том төлөвлөгөө боловсруулсан. Энэ нь чи энэ хоттой эмэгтэйчүүдэд хүрэх үйлчлэл. Тэд хаягдсан, шархалсан, ямар ч найдваргүй байна. Тэд иймэр байсаар байх хэрэгтэй гэж юу гэж хэлсэн. Харин би өөрөөсөө түлхсээр байсан л та. Манай цуглааны пастор байнга л биднийг томор мөрөөд, Бурхан биднийг томор мөрөөдөөсэй гэж хүсдэг гэж заадаг байсан. Үнэхээр хөвгөлтэй. Тэгээд би Жойс Майерын хичээл суусан бөгөөд тэрний амьдралын тухай огт сонсож байгаагүй. Мэдээж би тэрний хэн гэдгийг бол мэдж байсан л та. Учир нь би Мисирогийн хүнтэй миний бодлоор Мисирогийн хүн бүр Жойс Майерыг мэддэг. Би зүрх сэтгэлдээ хүсэж байсан боловч өөрийгөө энэ үйлчлэлийг хийнэ гэж огт төсөөлөөгүй. Би тэр үед өөрийнхөө үйлчлэлийг гэрийн Библи судлалаас анх эхлүүлсэн гэдгийг сонсоод би Библийг газар унгаад саналаас унах төгсөн. Тэгээд би Бурхан минь та үнэхээр гайхалтай гэж хэлсэн. Тэр ярьж байхдаа маш их итгэлтэй байсан. Үнэхээр өөртөө итгэлтэй байсан. Би 5 эмэгтэйг удирдна гэж хизээч бодоогүй. Нийтдээ 20 эмэгтэй л байдаг байсан. Библи судлал гайхалтай байсан болохоор миний бодсноос ч илүү ивэлтэй байсан л та. Энэ үед Бурханы дуу хоолой тодорхой байсан бөгөөд чи энийг үйл дээрээ гэж байсан. Бурхан надад олон удаа хийгэрэй гэж хэлсэн боловч би үгүй та надаас маргааш асуугаач те гэдэг байсан юм л та. Гэсэн ч байнга л ийм асуудалтай тулгарч байсан болохоор би сүүлд нь за би хийе гэж хэлсэн. Хэрвээ Бурхан танаас хийгээч гэж хэлэх юм бол энэ зөвхөн тэрний тусын тулд биш, таны ч тусын тулд байдаг. Бидний Бурхан ингэж л ажиллаа хийдэг. Тэр хайр нэгүсэл эвэлийн Бурхан бөгөөд тэрний төлөвлөгөө хамгийн гайхалтай бүрэн төгс байдаг. Харин бид төлөвлөгөөг нэг бүрчлэн бүгдийг ойлгоход хэцүү байдаг. Гэхдээ л бид тэрэн дуулууртай ойл тэр бүгдийг зохицуулж бидний эвэлүүдээрээ дүүргэх болно.
Энэ бүгдийн эхлэл нь та амьдралынхаа жижиг зүйл, бүр жижиг зүйлүүдэд ч гэсэндээ Бурхан дуулууртай хандах юм. Өчүүхэн тэр үнийг тийг өөрсөдөд минь бариад өгөөч. Хэрвээ бид баг зүйлийг сайн хийгээд сурчих юм бол том зүйлийг хийхэд улмал хэлбэр болдог. Та ариун сүнсний сургуульд ороод ариун сүнс минь ээ таны хүссэн хүн байхад минь надад тусалж заагаач гэж хэлээрэй. Ямар ч үед Бурхан итгэл өгдөг. Та нар энэ түүхийг сонсч байсан байх л да. Гэхдээ би дахиад та бүхэнд хэлмээр байна. Одоо бол инээдтэй санагддаг л да. Гэхдээ тухайн үед бол надад шийдэх том асуудал минь байсан. Би тийм сайн хүн байгаагүй. Би хүн юу хийн тэрнийг л хийдэг байсан. Тэгээд хийх ёстой юмаа хийгээд л явдаг байлаа. Гэтэл Бурхан биднийг хамгийн сайн байгаасаа гэж хүсдэг. Би энэ зогсож байхдаа тэрнийг төлөөлж байгаа бөгөөд би өнөөдөр энд байгаа та нараар зогсохгүй. Дэлхийд даяар байгаа хүмүүст хүрэхийн тулд зогсож байна шүү дээ. Үнэхээр гайхалтай боломж байгаа биз? Гэхдээ энэ бүгдийн төлөө үнэхээр том хариуцлага байдаг. Энд эрх хүртлээр 40 жилийн турш ариун сүнсний сургуульд сурсан бөгөөд тэр надад зааж эхэлсэн. Заасаар л байна. Заасаар л байна. Та Бурханаар хичээл заалгахад онцгой анги танхим хэрэггүй. Тэр таныг хаанч байсан зааж чадах болно. Тэр амьдралд байгаа энгийн зүйлсийг ашиглаж танд зааж өгдөг. Чи яагаад өнөөдөр ажилласаа хоцров? Тэгээд итгэлтэй хүн бол юу болсныг хэлье. Яг үннээр нь хэлэхэд би гэрээсээ оройтож гарсан л да. Энэ миний буруу байсан. Намайг уучлаарай дахиж тэхгүй. Үннээ хэлэх юм бол таныг хүндлэх болно. Хэрвээ бид нар бусдын хэлдэг нөгөө худал шалтгуудыг хэлээд байвал За би энэ залуустай ярих хэрэгтэй болж байх шиг байна. Би яг л бусад хүмүүс шиг 7 хоногт нэг удаа хүнсний дэлгүүр рүү олон жилийн турш маш олон удаа явж байна. Тэгсэн нэг удаа ариун сүнсний сануулад байсан зүйл нь надад төвөгтэй санагдаж эхэлсэн юм. Өмнө нь тэмч төвөгтэй санагддаг байсан юм л да. Надад дэлгүүрийн саксыг тавих газар нь тавихгүй явдаг үе зөндөө байдаг байсан. Та нар мэдж байгаа байлгүй? Хэнийгний машины урд тавьчихад. Тэгээд би машиндаа суучгаад байж байтал дотроос минь сакса байх ёстой газар нь тавь гээд байсан. Гэхдээ угаасаа л хинч тэгдэггүй үстэй. Энэ ч асуудал шүү, тийм үү? Хинч хийдгүй зүйлийг хэнийг нь хийж эхлэх хэрэгтэй байгаа юм. Бид бусад хүмүүсийн хийдгийг хийхээр зүгээр л зогсож байхаар дуудагдаагүй. Бид баттай зогсохын тулд зөвийг үйлддэг. Өөр хүн байхаар дуудагдсан. Надад энийг ярихад амарл байна. Гэхдээ би тэр дэлгүүрийн саксыг байранд нь тавьдаг болох хүртлээр дэлгүүрт ороод гарч ирээд дахин хийсээр бүтэн 2 жилээ энэ зарцуулсан. Би хэсэг хугацаанд саксаа байранд нь тавьж байгаад цаг агаар онцгүй болохоор буцааж тавьдаггүй байсан. Би саксаа байранд тавиад л явж байтал дараагийн удаад нь яралтай хийх зүйлтэй болчиход л тавихгүй явждаг байсан. Уучлаарай, та нар одоо саксаа байранд нь тавьдаг болоорой. Нэг эмэгтэй бидэнд түүх ярьж өгсөн. Тэрээр нэг удаа би хүнсний дэлгүүр орж, хүнсээ машиндаа тавиад хүнсний саксаа байдаг байранд нь тавьсан. Ягаад гэвэл би таны хичээлийг сонссон байсан. Тэгсэн бас нэг эмэгтэй саксаа байранд нь буцаан тавьж байгаад намайг харснаа Жойс Майер тийм үү гэж хэлснэ. Тийм л байх та гэж хэлсэн. Тэгэхээр миний хэлэх гэсэн санаа энэ байна. Бид иймэрхүү маягаар даваа мигмар лавг бүрүүгээд бүхэл гаргуудад хийгээд л байвал том зүйлч гэсэндээ бид хаажмар суралцсан. Энд бид дахин хийсээр л байх хэрэгтэй. Бурхан биднийг хамгийн сайн бусдын хүндлэл хүлээсэн хүмүүс байгаасаа гэж хүсдэг. Зүгээр л чуулганд очиод би бүх зүйлээ танд өргөж байна гэж дуулангуудаа 7 хоногийн турш
Дуртай бүхнийг хийгээд байж болохгүй. Ариун сүнсний хэлсэн үгийг сонсоод ариун сүнс бидэнд юу харуулсныг үйлдэцгээе. Та магадгүй цорын ганц зөвийг үйлдэж байгаа хүн байж болох ч бүх найзуудаа алдахаар байсан ч та зөв зүйлээ хийсээр л бай. Өнөөдөр хэн нэгэн хүн эхний алхмаа хийх хэрэгтэй. Та Бурхан руу ойртохоор нэг алхам хийх болно. Би бүр энийг ясмахаараа мэдэрсэн шүү. Энд байгаа хүмүүсээс хин нэг нь худлаа ярих байлаад шийдвэрээ гаргах хэрэгтэй болоод байна. Үргэлжил энийг хэлээд байх үнэхээр хэцүү. Тэгвэл та асуудалд орох болно. Хэрэг та хийж эхлэхгүй байсан бол иймэрхүү асуудлууд бий болохгүй байсан. Тийм л үстэй. Би энийг чи хийж үзсэн учраас сайн мэдэж байна. Түрүү жилийн хэзээвэлээд би худлаа ярьсан. Тийм ээ, би худлаа ярьсан. Нэг удаа эмнэлгийн маягт бөглөж байхад надаас нэг асуулт асуусан. Би энэ тэднэрт ямар ч хамаагүй гэж бодоод асуултанд нь хариулаагүй. Ер нь бол би буруу хариулт бичсэн. Тэгээд гэртээ ирсэн чинь ээж надад чи худлаа хэллээ гэж хэлсэн. Уг нь би энэ ер нь эднэрт ямар хамаа байна. Би хариулагчгүй гэж хэлэх хэрэггүй байсан юм. Тэгэхээр бид байнга үннээр байдаггүй юм байна. Бас нэг удаа би дэлгүүрт их өлссөн ороод сакс аваад саксаа дүүргээд очрол зогсож байхдаа миний мөнгө хүрэхгүй юм байна гэдгийг мэдсэн. Тэгээд авсан газараа буцааж аваачиж өөр хийх оронд авсан юмнуудаа муугаагчийн салаатны навчтай хамт нь өрөөд тавьчихсан. Тийм ээ, яг л ямар тэнэг нь энэ юмнуудыг энэ тавьчих ба гэмээр л юм хийсэн. Би буцааж тавьмааргүй байсан. Үнэхээр хүсээгүй. Тийм ээ, би хүсэхгүй байсан. Уг нь би тэрийг буцааж тавих байсан л та. Тэгэхээр хүсэхгүй байсан. Би хүсэхгүй байна, би хүсэхгүй байна. Тэгсэн ариун сүнс байранд нь буцаагаад тавь. Байранд нь буцаагаад тавь. Яваад хаана байсан газар нь тавь. Бурхан минь, би яарад дэв шүү дээ, буцаагаад тавь. За тэгээд дэлгүүрээс гутал худалдаж аваад өнгөн тохирох цүнх бас хайлаа. Тэгээд цүнх худалдаж авах хэрэггүй гэж бодоод гэртээ ирсэн чинь худалдагч санамсаргүйгээр надад нөгөө цүнхийг гуталтай цүнх хийч гэж. Би өнгөө цүнхтэй болчихлоо. Үгүй ээ дээ. Бурхан намайг хивээж байгаа юм баг та. Тэгтэл тэр намайг шалгаж байсан. Одоо та нар юу яриад байгааг минь ойлгож байгаа бах. Тэр намайг шалгаж байсан. Тэгээд би өөрийн цаг бензиний мөнгө өрн байж буцаж явсан. Тэгсэн худалдагч үнэхээр гайхалтай. Тийм ч олон хүн ингэж буцааж авчирч өгөхгүй. Тийм ээ гэсэн. Тэгээд надад боломж гарч тэгэхээр юу гэж? Би Бурханд үйлчилдэг юм а гэсэн. Тэгээ Бурхан намайг буцааж өг гэж хэлээд би ирлээ гэсэн. Тэгээд л энэ үед таны итгэгч гэсэн нэр тань хүчтэй болж байгаа юм. Бурхан бидний амьдралаар дамжуулан гайхалтай зүйлүүдийг хийхийг хүсдэг. Харин бид сайнаараа байх хэрэгтэй байгаа юм. Хамгийн шилдэг нь байцгаая. Зөв учраас зөвийг хийж хүндлүүлдэг нэгэн байцгаая. Магадгүй зөв гэсэн зүйлээ зөв гэдгийг мэдээд хийсэн ч үр дагавар нь зөв байх алба байхгүй. Амен. Зөвийг үйлдэхэд бэлэн байцгаая. Таны юу хийж байгаагаар таны үнцэн үнэлэмж харагдахгүй гэдгийг сана. Та Бурханы хүүхэд байхдаа л үнцэнтэй байгаа. Та онцгой зорилгын дагуу дуудагдсан. Энэ нь танаас алхам хийхийг шаарддаг.
Тиймээс би таныг алхмаа хийгээд дараагийн алхам юу ч байсан Бурханд итгэхээсэ гэж хүсэж байна. Энийг хийгээрэй гэж таныг би урамшуулмаар байна. Та энийг хийгээрэй. Есүс таны төлөө амиа өгчөөд байхад битгий зүгээр суугаарай. Та илүү ихийг хийхийн тулд бүтээгдсэн. Би өнөөдөр өглөө Еврей 4:12-ыг бодож байлаа. Бурханы үг бол хоёр талдаа эртээ сэлэм шиг хурц бөгөөд хурдан байдаг. Тайлбар Библиэлд бол энэ нь хүч өгч хяндаг гэсэн байдаг. Тиймээс би энэ Бурханы үгийг итгэлээрээ хүлээж авснараа намайг хяндах юм байна гэж бодсон. Миний сүнсэнд хүрч зөв зүйлийг буруугаас нь ялгадаг юм байна. Тиймээс би таныг Бурханы үгийн хүчин таны амьдралд үнцэнтэй гэдгийг битгий мартаасаа гэж хүсэж байна. Бурхан таныг ивэг өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бурхан таны биеийн хэсэг бүрийг бүтээсэн. Тэр таны арьсны өнгө, үндэс угсаа, үсний өнгө ямар хэлбэртэй байхыг хүртэл сонгосон. Тэр таны биеийн хэлбэржийн хүртэл тодорхойлсон. Тэр таны чадвар, төрөлхийн авьяас болон хэр зэрэг хугацаанд амьдрахыг хүртэл тодорхойлсон байгаа. Та гинт бий болсон юм биш. Та тодорхой зорилгын дагуу зорилготойгоор бүтээгдсэн.